За сайн байцгаана уу. За тэгэхээр энэ удаагийнхан дугаараар IPO буюу анхдаг зах зээл дээрээс хэрхэн шинэ компаниудын хувьцааг худалдаж авах вэ? Дөнгөж одоо өөрийнхөө хувьцааг олон нийтэд санал болгож байгаа хувьцаануудаас хэрхэн худалдаж авах вэ гэдэг талаар зааж өгье. За ингээд хүлээн авч үзэн үү. За тэгэхээр IPO гэдэг маань бол Initial Public Offering буюу олон нийтэд хувьцаагаа одоо санал болгохоо гэсэн. За тэгэхээр HKK буюу хязгаарлагдмал хариуцлагатай компаниас HK буюу хувьцаат компани болж байна гэсэн. Игэсэн доо. За таны өөрийн хязгаарлагдмал хүрээлэлд байдаг компани маань одоо шинээр хувьцаат компани буюу олон нийтэд өөрийнхөө хувьцаагаа санал болгоод олон нийтийн компани болж байна гэсэн. Тэгэхээр бид бол сайн мэддэг Apu, Gov гэдэг ч юм уу те энэ компаниуд маань бол HK буюу хувьцаат компани болсон байна гэсэн. Хувьцаат компани болохын тулд хамгийн багтаа өөрийнхөө одоо бүх хувьцаагаа 100% гэж үнэлэх юм бол 15-аас доошгүй хувьцаагаа бол олон нийтэд бол заавал санал болох зарчимтай байдаг. Энэ ч утгаараа бол компаниуд бол хувьцаагаа 15%, 20-20, 25 за 30% аж олон нийтэд санал болох нь бол байдаг. Тэгэхээр бол та бүхэн маань бол хэрвээ IPO одоо компани хувьцаанууд одоогор бол CU-гийн хувьцаа бол олон нийтэд санал 15% санал болгож байна тий. За мөн банкны хувьцаануудыг худалдаж авахын тулд та бүхэн маань хэрхэн яаж худалдаж авах вэ гэдэг талаар одоо та бүхэндээ зааж өгөх гэж байна. Тэгэхээр мэдээж хэрэг та бүхэн маань бол IPO-д оролцохын тулд заавал брокеринг компанид бол хандсан байх хэрэгтэй. За брокеринг компани гэдэг маань бол таныг одоо хувьцаа худалдаж авах боёо хөрөнгийн биржээс хувьцаа худалдаж авахд чинь зуулчилж өгдөг компани гэсэн үг. За нэгсэндээ та бүхэн маань бол хувьцаат компани хувьцааг авахын тулд заавал брокеринг компаниар бол дамжуулж авна гэсэн үг. За хуучин бол брокеринг компаниараа дамжуулаад та бүхэн маань бол өөрөө очиж гар хөлийн үсгээр зурц авдаг байсан бол одоо цахим системд орсон брокеринг компаниуд маань бол өөр ингэсэн вебсайттай арилжааны платформтай байдаг. За тэгэхээр энэ платформуудаар дамжуулаад та бүхэн маань бол хувьцаагаа худалдаж авч болж байна. Ерөнхийдөө гаргалгаа, ерөнхий процесс нь бол бүгд адилхан. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол би нэг тухайн нэгэн брокеринг компани дансаа логоо нэвтэрч ороод ерөнхий програм бол бүх брокеринг компани ерөнхийдөө ойролцоо байдаг. Та бол альж брокеринг компаниг сонгон үйлчлүүлсэн байсан. Ерөнхийдөө процесс нь бол адилхан байдаг. Та бүхэн маань мэдээж хэрэг эхлээд брокеринг ямар нэгэн брокеринг компанид бүртгүүлсэн байх хэрэгтэй. Тэгэхээр хэрэг энэ бүртгүүлэх гэдэгтэй коннектор дараа бүртгүүлнэ. За бүртгүүлэх гэдэгтээ дараад өөрийнхөө одоо регистрийн дугаал, имэйл, одоо нууц үгээ оруулаад ингээд бүртгэлээ үүсгүүлээд төлбөрөө төлөх юм бол за таны бол брокеринг компани бол данс бол үүсчдэг байна. За одоо миний хувьд бол бүртгэлээ хийсэн болохоор за шууд нэвтрээд оръё. За имэйлээ болно нууц үгээ хийгээд нэвтрээд ноксук. За ингээд имэйл болон нууц үгээ хийгээд оръё. За ингээд орохоор бол мэдээж хэрэг миний саний хэлснээр цахим данс болон үйлчлэгээний одоо бүх боломжууд нь энэ дээр байдаг. Таны одоо хяналтын самбар, дансны хуулга, өгөөжийн тооцоолол, за багц болон арилжаа гэж байна тийм. Бидний хувьд бол IPO захиалгыг бол одоо өгөх гэж байгаа. За тэгэхээр IPO захиалгын хэрхэн орох вэ гэдгийг бол одоо та бүхэндээ зааж өгөх гэж байна. За тэрнээс өмнө бол одоо энэ хамгийн дээр байгаа дээр за IPO-д оролцдог данс, номинал данс гэж хоёр өөр данс байдаг тусдаа. За энийг бол хүмүүс бол ялгаж салах хэрэгтэй. За номинал данс гэдэг маань бол юу вэ гэхээр та бол анхдаг зах зээл биш, хоёр дахь зах зээл тийм. Нэгсэндөө IPO-гоос худалдаж авсан хувьцаа нар маань бол хоёр дахь зах зээл дээр бол ингээд арилжаалагддаг тийм. IPO-гоор бол та бүхэн бол компаниас нь шууд хувьцааг нь авч байгаа бол хоёр дахь зах зээлэр бол та бүхэн маань бол тухайн хувьцааг авсан хувь хүмүүс болон байгууллагаас тэр хувьцаагаа бол худалдаж авдаг одоо солилцож байна гэсэн үг. Тэгэхээр бол хоёр дахь зах зээлд орж байгаа одоо үйл ажиллагаанд бол хэрэгэлдэг дансыг бол номинал данс гэдэг байх нь байна. Брокеринг компани болон өөр өөрийн одоо банкны данстай байдаг. За тэгэхээр тэр тухайн брокеринг компани данс нь за та өөрийнхөө гүйлгээний утга буюу өөрийнхөө эргэжтийн дугаар бүртгэлээ энэ данслуу мөнгөө шилжүүлэх юм бол та бүхэн маань хоёр дахь зах зээлээс хувьцаагаа худалдаж авахд цэнгэлж байна гэсэн үг. Тэгэхээр бол та бүхэн маань одоо юу гэдгийг айлуужээ гарчсан байгаа Apu болон Govch гэдэг юм уу тийм ямар нэгэн хувьцаат компани хувьцааг авах юм бол номинал данслуу мөнгөө явуулаад за тэгээд ингээд захиалга өгөх гэдгээр өгөөд захиалгаараа бол арилжаанд ордог байх нь байна. За тэгвэл IPO-д оролцохын тулд анхдагч одоо зах зээлд ордог үнэ цаасны төвлөрсөн хадгалалтын төвийн дансанд бол мөнгөө байршуулдаг. За тэгэхээр брокеринг компанидэр та дансаа нийлгэсний дараа бол танд бол таны нэрнээр үнэ цаасны төвлөрсөн хадгалалтын төвдэр данс үүсгэж та хичнээн брокер данс үүсгэсэн байсан ч гэсэн төдий хэмжээний үнэ цаасны хадгалалтын төвдэр бол танд давхар давхар өөр өөр дансууд бол нэгэд явдаг байгаа. Зөвхөн таны нэрнээр те дансны нэр нь бол таны нэр байх нь байна. За тэгэхээр IPO-д оролцохын тулд та бүхэн маань бол номинал данс биш IPO-д оролцох үнэ цаасны төвлөрсөн хадгалалтын дансанда мөнгөө байршуулдаг байх нь байна. Энэхүү банкны дансанда байршуулсан мөнгөөрөө 1%-ийн тооцоолаад за IPO-д өөрийнхөө хүссэн хэмжээгээр бол ордог байх нь байна. Маань бол энэ хоёр дансын ялгаа маань ингээд тодорхой болчихно тийм. Номинал дансаар бол та хоёр дахь зах зээлээс
хүмүүсээс одоо хувьцаа одоо худалдаж авахд бол хэрэгэлдэг болвол IPO буюу анхдаг зах зээлээс одоо компаниас одоо хувьцаа худалдаж авахтаа бол хэрэгэлдэг дансны юм байх нь байна. Тэгэхээр та хэрвээ IPOд орчиход номинал данслага мөнгөө оруулах юм бол буруу дансанд орчлоо. Тэрийгэ буцаагаад компаниас аваад буцаагаад өөрийнхөө нэрийн данслагаа оруулах цаг өрх асуудал гардаг байх нь байна. За тэрийг бол эхлээд сайн ойлгох хэрэгтэй. За ингээд та бүхэн маань бол үнэ цаасны хувийн одоо өөрийн нэрийн дансаа цэнгэлцэн гэж ойлгох юм бол IPO захиалах гэдэг дээр тарна. За бүх ерөнхийдөө ихэнх брокерийн компани одоо энэ платформ бол ерөнхийдөө адилхан байгаа. За тэгэхээр IPO захиалах гэдэг дээр бол энэ дээр би бичсэн байна тий. Өглөөний 10-аас өдрийн 17 цаг хүртэл бол захиалгыг бол баталгаажуулж хийнэ гэсэн байна. За тэгээд IPO сонгох гэдэг дээр за өнөөгийн үед бол одоо Central Express CVS компани хувьцаа анхдаг зах зээл дээр зарагдаж байгаа болохоор энэнийг л авах боломжтой байна. За хэрвээ та бүхэн маань өөр одоо компани банкны ч юм өөр шинээр гарч байгаа IPO-нуудыг гарах юм бол энэ дээр ингээд гараад ирдэг байх юм. За тэрийг дарлаа. За энэ дээр бол мөнгөө хэрхэн байршуулах уу боёс түрүүний нөгөө хэлсэн зүйлийг бол хэлж байна тий. За ингээд ойлголоо гэдэг юм. За ингээд дараад орохоор бол одоо тань дээр бол нөхцөлийн мэдээлэл гараад ирж байна. За энэ дээр л ямар компани блэ? За C Central Express-ийн одоо хувьцаа авч байгаа юм. За нөхцөлтийн нь бол бид нөхцөлт гэдэг нь зах зээл гэж байхгүй 208-аар нь бол аавна. За энэ дээр та бүхэн маань тоо ширхэг бичиж байна. Би 1000 ширхэг энэ компани хувьцааг авъя гэх юм бол надад 1000 дээр нэмдэг нь шин 1% шимтгэл буюу 210,080 төгрөгөөр одоо би нийт энэ хувьцааг бол худалдаж авах боломжтой юм байна. За тэгэхээр бол та бүхэн маань үнэт цасны төлөрсөн хадгалт хэмжээний төвийн дансандаа 210,080 төгрөгийн нэмж хийж энэ одоо нэг шимтгэлтэйгээ энэ хувьцаанд бол оролцох захиалга өгөх нь байна. Хүмүүс бол юу гэдэг вэ гэхээр яг тулсан мөнгө явуулчихдаг 1 сая төгрөг ч юм уу 2 сая төгрөг явуулчихдаг. За энэ дээрээс нь шимтгэл тооцоохоо мэдхгүйгээр та буруу одоо юу гэдэг чинь дутуу захиалга өгөх юм уу захиалга нь биелэхгүй байх гэхдээ энийг маш сайн анхаарах хэрэгтэй. Шимтгэлээ тооцож за хэрвээ та за 2 сая төгрөгөөр та бүхэн маань хувьцаа худалдаж авах гэж байгаа бол та бүхэн маань бол 2 сая дээр нэмдэг нь 1%-ийн шимтгэлийг нэмээд ингээд явуулах ёстой байт юм байна. Тэгвгүйгээр бол 2 сая төгрөгөөр явуулчих юм бол бас болно. Гэхдээ шимтгэлээ хасаа одоо тоо ширхэг тооцноо гэсэн үг. За тэгэхээр би бол 4500 ширхэг хувьцаа авахын тулд 940 төгрөг заавал явуулна гэсэн үг юм байна. Та бүхэн маань 940,000 явуулаад одоо шимтгэлийн тооцоог явуулчих юм бол захиалга өгөхдөө тэрийгээ сайн тооцоолох хэрэгтэй. Тэгэхээр бол одоо цөмөрөө жишээ болгоод одоо хувьцаа худалдаж авъя. За миний хувьд бол 1,500,000 төгрөгөөр энэ хувьцааг нь худалдаж авъя гэж бодъё. За 1,500,000-д бол 7,211 ширхэг хувьцаа болж исэн. За тэгэхээр би 1,500,000 дээр нэмдэг нь 14,886,000 төгрөг буюу нөгөө 1% шимтгэлийн нэмээ төлчихсөн байгаа. За би нийт бол IPO-гийнхаа дансандаа 1,515,000 төгрөг бол би шилжүүлчихсэн байгаа. За тэгэхээр бол энэ маань мөнгө маань бол хүрнэ. За ингээд захиалгыг өгөх гэдэг дээр таарна. За захиалга өгөхдөө ихтэлтэй байна уу гэдэг дээр тэгнэ. За ингээд захиалга өгсний дараа бол захиалгын зөвшөлтөнд дээр гараад ирж байгаа. За огноо байна хизээ өгсөн. За үнэ нь 208 буюу анхдагч зах зээлийн үнэ. За тоо ширхэг маань 7,211 ширхэг. За шимтгэл маань бол нөгөө 14,999.98 буюу 15,000. За ингээд нийлээд 1,514,868,000 төгрөг болсон байна. За ингээд бол төлөв маань бол шинийгээд захиалга маань бол орчихсон байна гэсэн. Тэгээд та бүхэн маань хянах самбар руу үндсэн хуудас руу орвол хяналтын самбар дээр ороод доошгоо ингээд гүйлээд үзэх юм бол танд үнэ цасны төлөрсөн хадгалт хэмжээний төвийн дансанд буюу за нийт 1,516,000 бизнес 1,514,886 нь бол хасагдлт хийцэн байна гэд ингээд гараад ирч байгаа. За тэгэхээр таны үлдэгдэл маань бол ямагт авснаасаа бол их бах хэрэгтэй тий. За ингэж ич одоо та бүхэн маань бол баталгаатай одоо хувьцаа IPO-нд бол авсан байна гэж. Тэгэхээр та бүхэн маань бол үнэ цаасны төлөсөн хадгалт хэмжээний төвийн дансаа мөнгөө шилжүүлээд захиалга ингэж өгөөд захиалга өгөхдөө 1% шимтгэлээ бол тооцчих ёстой юм байт юм биш үү. За ингэ таны бол захиалга бол баталгаатай орсон. За хэрэв та санаа зовж ивэл мэдээж хэрэг өөрийнхөө брокерийн компанилгаа уцуудаад миний захиалга орсон байна. За энэ зүг орж уу буруу орж уу гэдгийг нь бол бас нэгтлээд асуучих болно. За онлайнаар бол ингэж өгч болдог байна. За энэ болон босад мэдээллүүдийг хэрвээ та бүхэн маань авахыг хүсвэл манай хувьцаа 1-1 онлайн сургалт, манай биткойн 1-1 онлайн сургалт, Binance 1-1 онлайн сургалт, за мөн хувь хүний өрхийн санку, өрхийн төсөв хэн орлого зарлага бүртгэх вэ гэдэг сургалтуудыг маань та бүхэн маань хувьцаа цэгэмэний вэбсайт болон манай Facebook хувьцаа цэгэмэний гэдэг хуудасаар эсвэл манай YouTube пэйжээр хандан та бүхэн маань хүлээ авах боломжтой. За ингээ анхаарал тавьсан бол баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.